хэрэгсэлийн төмөр замын бүтээн байгуулалт болон төмөр замаас автоэврийн хэрэгсэл шилжүүлэн ачх терминалын бүтээн байгуулалтын ажлыг нийт 1 тэрбум 282 сая амрикт долларын санхүүжилтээр хийсэн байна. Шивээ хөрөн боомтод жилд 23 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадал бүхий ачаа шилжүүлэн ачх буулгах шингэлэг тээврийн автомат удирдлагатай 5G тээврийн терминалыг 100 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар барьж ашиглалтанд оруулсан байна. Шивээ хөрөн боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэхэд зориулж 929 сая төгрөгийн өртөг бүхий хилийн шалган нэвтрүүлэх 8 хаалга 2.1 тэрбум төгрөгийн өртөг бүхий гайлын хяналтын барилга ашиглалтанд орсон. Ханг боомтод 60 орчим сая Америк долларын өртөг бүхий жилд 2 сая тонн 20 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай олон төрөл шингэлэг тээврийн терминал ашиглалтанд орсон. Хавирг боомтод 4.7 тэрбум төгрөгийн өртөг бүхий ачаа тээврийн терминал 43.3 тэрбум төгрөгийн өртөг бүхий уурхагаас хилийн боомт хүртэлх 96 км автоцом 16 тэрбум төгрөгийн өртөг бүхий хүнд даацын төмөр бетон гүүрний ажлууд хийгдэж байна. Цаашид хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд анхаарал ажиллаж хувийн хөвшлөлтөй хамтран боомтын өгчлөгийг дараагийн шатанд гаргах боомтын шинчилэл боомтын шинэлэг менежментийг хэрэгжүүлэх зорилтыг дэвшүүлсэн байгаа. Ингэснээр боомтын хөгжлийн эдлбэр газартаа эдийн засгийн өр өгөөжтэй байлгаж боомт нь орчин үеийн дэвшилтэт технологи бүхий терминал агуулах автозам төмөр зам болон агаарын тээврийн цогцлбор болон хөгжиж олон төрлийн үйлдвэр үйлчилгээ тэдгээрийг дагсан хот суурин аж үйлдвэрийн парк үүсэх хөгжих нөхцөл боломж бүрдэх юм а. Боомтын ажиллах цагийн горим зэрэглэлийг нэмэгдүүлэх чиглэлээр дараах ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Экспорт импортын хэмжээг нэмэгдүүлэх ажлын хүрээнд боомтын ажиллах цагийн хуваарийг уртасгах, зэрэглэл гормыг дээшлүүлэх, боомтын үйл ажиллагааг сэргээх, нээх асуудлаар хоёр орны хилийн харилцааг зохицуулах, засгийн газар хоорондын хилцээрт өөрчлөлт оруулах чиглэлээр хамтарсан уулзалт яриа хилцээрүүд тогтмол хийгдэж байна. Хилийн боомтуудын ажиллах цагийн хуваарийг уртасгах, боомтын зэрэглэл гормыг нэмэгдүүлэх талаар Монгол Хятадын хилийн боомтын менежментийн хамтын ажиллагааны комисс Монгол улсын хилийн боомтын захиргаа болон Бүгд найрамд Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны боомтын захиргаа хоорондын хамтын ажиллагааны механизмын хуралдаан, Монгол Улсын засгийн газар хоорондын комиссийн бүс нутаг хил орчмын хамтын ажиллагааны дэд комиссийн хуралдаанд санал оруулан тодорхой шийдвэрт хүрч ажиллаж байна. Хилийн боомтуудын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлж ажиллах цагийн хуваарийг уртасгах нь ажилласны үр дүнд хилийн боомтын ажиллах хугацааг сар дунджаар 430 гаруй цаг буюу 18 ажлын өдрөөр уртасгаж чадсан байна. Ингэснээр Монгол улс 2024 оны 3 дугаар улирлын байдлаар гадаад худалдааны эргэлт 20.4 тэрбум Америк доллар болж, энэ нь өмнөх оны мөн үеэс 12.7%-аар ковид сар тахлын өмнөх жил буюу 2019 оны мөн үеэс 94.2%-аар өссөн үзүүлэлттэй байна. Хилийн боомтод үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын хэрэгцээ шаардлагын үндэслэн автозамын боомтуудын цагийн горим зэрэглэлийг нэмэгдүүлэх чиглэлээр холбогдох байгууллагуудтай хилцээр хийж зарим боомтын ажиллах цагийн хуваарийг уртасгасан цагаар болон амралтын өдрүүдэд туршилтын журмаар ажилуулж байна. Үүнд Баян Улшуу Өвдөг Бичигт Зүүн Хатавч боомт Бямб Нэмгарагт өглөө 8-аас 17 цагийн хооронд Шивээ Хүрэн Сэхэ боомт Даваагаас Баасан гарагт 5-аас 20 цагийн хооронд Бямб Нэмгарагт 8-аас 20 цагийн хооронд Гашуун Сухад Ганц Мод боомтоос Даваагаас Баасан гарагт 17-аас 20 цаг, Бямб Нэм гарагт өглөөний 8 цагаас 20 цагийн хооронд. Ханг Мандал боомт Даваагаас Баасан гарагт 17-аас 20 цагт, Бямб Нэм гарагт өглөө 8-аас 20 цагийн хооронд. Булган боомт Бямб Нэм гарагт, Бургастай боомт Бямб гарагт тус тус нэмэлт цагаар ажиллаж байна. Мөн Сүмбэр Ашаан боомтын байнгын ажиллагаатай Хавир гар хашаат боомтыг олон улсын зэрэгэлтэй болох асуудлыг Бүгд Найрамдах Хятад ард улсын талтаа тохиролцоод байгаа. Замын үүд ирээн автозамын боомтын ачаа тээврийн хэсгийг 2024 оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн 2024 оны 9-р сарын 30-ны өдрийг хүртэл 24 цагаар уртасгаж ажилуулсан. Энэ ажлын хүрээнд дараах үр дүнгууд гарсан байна. Тус ачаа тээврийн цогцлбороор цогцлбороор улсын хил нэвтрсэн тээврийн хэрэгслийн тоо өнгөрсөн оны мөн үеэс 41.3 буюу 41347 буюу 30.6%-аар өссөн байна.
Улсын хил дээр нэвтэрсэн бараа эргэлтийн хэмжээ өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад импортын бүрдүүлэлт 25188 буюу 70.6%. Барааны статистик дүн 573 сая Америк доллар буюу 49.2%. Ачааны жин 318.7 мянган тонн буюу 32.4%. Татварын дүн 296.1 тэрбум төгрөг буюу 58.9%-аар тус тус өссөн байна. Экспортын бүрдүүлэлт 5062 буюу 3 дахин. Барааны статистик дүн 33.2 сая ам доллар буюу 116.9%. Ачааны жин 362 мянган тонн буюу 5 дахин тус тус өссөн байна. Замын үд суманд ачааны автомашины очир дараалал үүсэж жолооч ард иргэдэг бухимдуулах болон эмх замбраагүй байдал үүсэх асуудал арилсан бөгөөд замын үд суманд том уурын ачааны автомашины очир дараалалаас үүдэлтэй орчны болон хөрсний бохирдол буурсан зэрэг үр дүнгууд гарлаа. Замын үд боомтын ачаа тээврийн цогцлбороор 2023 оны 4-8 дугаар сард гарах урсгалд 45178, орох урсгалд 48669, нийт 23843 автомашин улсын хил нэвтэрч байсан бол 2024 оны 4-8 дугаар сард гарах урсгал 65455, орох урсгал 69825, нийт 135280 автомашин улсын хилээр нэвтэрсэн байна. Замын үд автозамын боомтод хийгдсэн энэхүү туршилтын үр дүнд үндэслэл нь ачаа тээврийн хэсгийг 24 цагийн гормыг үргэлжлүүлэх талаар холбогдох талтай яриа хэлэлцээрийг хийж байна. Оросын холбооны улсын Алтан Булаг цагаан нуур боомтын ажиллах цагийн горимд өөрчлөлт оруулан 24 цагийн горимд шилжүүлэх талаар Бүгд Найрамд Хятад Ард Улсын Өвөр Монголын өөртөө засах орны боомтын захиргаатай хил дамсан автомат удирдлагтай тээврийн ажиллах цагийн хуваарийг 24 цаг болгох талаар хэлэлцэж тодорхой үр дүнд хүрч байгаа. Хоёрдугаарт хилийн боомтуудыг төмөр зам болон хатуу хүчилтэй автозамаар үе шаттай бүрэн холбон тээвэр логистикийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэн ачаа тээврийн урсгалыг сайжруулж цаашид транзит улс болон болох суурь нөхцөлийг бүрдүүлэх ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Хилийн боомтуудыг нийт 2650 км хажуу хатуу хүчилтэй автозам, 4600 км төмөр зам барих, шинээр 11 боомтыг автозамаар, 4 боомтыг төмөр замаар холбох ажлыг хийж гүйцэтгэж байгаа маа. Тухайлбал цагаан нуур улаан байшин чиглэлийн 25.8 км хатуу хүчилтэй автозамыг байнгын ашиглалтанд оруулсан. Үлхэн боомтын чиглэлд Норвилэн Баян уул чиглэлийн хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 70% гүйцэтгэлтэй байна. Баян уул Үлхэн боомт хүртэлх 118.3 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 50% гүйцэтгэлтэй байна. Хэрлэн Сумаас Хавиргын боомтын чиглэлийн 124.5 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 30% гүйцэтгэлтэй. Таван толгой Манлаа Ханг чиглэлийн 477.1 км тусгай зориулалттай автозамын барилгын ажлын явц 97% гүйцэтгэлтэй. Баруун урт Бичигт чиглэлийн 277.3 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 23% гүйцэтгэлтэй. Сүхбаатар замын үд бомб чиглэлийн төмөр замын төв коридорыг хос замтай болгох шинжлэх төслийн хүрээнд төмөр замын шугамыг шинчлэн хэрэгжүүлэх ажлын техник эдийн засгийн үндэслэлийг хийж байна. Ирээн цав Баян Түмэн чиглэлийн төмөр замын шинчлэх төслийн хүрээнд тус чиглэлийн төмөр замыг шинчлэх наривчлсан зураг төслийг мөн гүйцэтгэж байна. Сайн Шанд Баруун урт Хөөт чиглэлийн төмөр замын техник эдийн засгийн үндэслэлийг Сангийн яам, Зам тээврийн яам болон Бүгд Найрамд Солонгос улсын газар дэд бүтэц тээврийн яам хооронд байгуулсан санамж бичгийн хүрээнд Солонгосын Койка, Корел зэрэг байгууллагууд хамтран боловсруулсан байна. Зүүн Баян Ханг чиглэлийн 229 км төмөр замыг байнгын ашиглалтанд хүлээ авсан бөгөөд төслийн барилга угсралтын замын доод бүтэц 100%, замын дээд бүтэц 85%, Ханг Номгон өртөөний барилгын байгууламжийн ажил 100%, дохиол холбооны ажил 60% гүйцэтгэлтэй явагдаж байна. Аз Европыг холбосон бүс нутгийн логистикийн төв байгуулах дамжин өнгөрөх ачаа тээврийг нэмэгдүүлэх чиглэлээр Бүгд Найрамд Солонгос улсын Сангийн яам худалдаа хөрөнгө оруулалтын агентлагтай хамтран Алтан Булаг тээвэр логистикийн төвийг байгуулах урьдчилсан техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах техникийн туслалцааны төслийг хэрэгжүүлж байна. Гурав дугаарт Монгол улсын агаарын зайн
зохион байгуулалт агаарын замын ашиглалтыг сайжруулан дамжин өнгөрөх агаарын хөдөлгөөний тоог нэмэгдүүлж агаарын тээврийн либералчлалыг үе шаттайгаар үргэлжлүүлэх замаар ачаа тээврийн зангилаа төвийг бий болгож аялал жуулчлалын салбарыг дэмжих ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Боомтын сэргэлт үндэсний хорооны 2023 оны агаарын замын хилийн боомтын асуудлаар авах арга хэмжээний тухай А04 дүгээр тогтоолоор Увсай аймгийн Дэглий цагаан нисэх буудалд шин боомт байгуулах асуудлыг Монгол улсын их хурлаар шийдвэрлүүлэхээр засгийн газрын хуралдаанд оруулж хилцүүлэхээр тогтсон. Энэхүү шийдвэрийн дагуу хилийн боомт байгуулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төсөл танилцуулгыг боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлэхээр ажиллаж байна. Хинтээ аймгийн Өндөрхаан нисэх буудлын 3 сая ангиллийн болгох төслийн барилгын ажлын явц 90% гүйцэтгэлтэй үргэлжилж байгаа. Мөн агаарын замын байнгын ажиллагаатай олон улсын боомтын тоог нэмэгдүүлэх чиглэлээр Ховд аймгийн Ховд нисэх буудлыг 4 сая ангиллийн болгох төсөл, Хөвсгөл аймгийн Мөрөн нисэх буудлын хөөрч буух зурвасыг өргөтгөх нь хүчтгэж олон улсын 4 сая ангиллийн болгох төсөл, Дорнот аймгийн Чуваас нисэх буудлыг 4 сая ангиллийн болгох төсөл, Өмнөгов аймгийн 3 сайхан нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж 4 ди ангиллийн болгох төсөл, Увсай аймгийн Дэглий цагаан нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж 4 сая ангиллийн болгох төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Дөрөвдүгээрт Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал тулгуурлан эдийн засгийн чөлөөтгөс хүрээ боомтуудыг үе шаттайгаар байгуулах ажлыг байгуулах замаар худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын АС номхон 7 бүс нутгийн эдийн засаг нийгмийн комиссийн 2023 оны 9-р сар зохион байгуулагдсан ээлжит хуралдаанаар Монгол улсад байгуулах боломжтой хүрээ боомтуудын асуудлыг хилцүүлж хүрээ боомтын тухай засгийн газар хоорондын хавсралтад Алтан Булаг, Сайн Шанд, Улаанбаатар замын үд Чуваасан, Ховд хот, Хөшгийн Хөндий, Бичигт гэсэн нийт 8 байршилд хүрээ боомт байгуулахаар батлуулсан байна. Монгол улсад олон улсын чанартай хүрээ боомт байгуулах ажлын хүрээнд шаардлагатай ажлуудыг үе шаттайгаар хийж байна. Үүнд хүрээ боомтын тухай засгийн газар хоорондын хилцээр тусгагдсан хүрээ боомт байгуулах боломжтой баруун бүсийн коридор, Ховд, төвийн бүсийн коридор, замын үд, Улаанбаатар, Алтан Булаг, Хөшгийн Хөндий, Сайн Шанд, зүүн бүсийн коридор, Бичигт Чоо болсон байршлуудад нөхцөл байдлын судалгааг хийсэн. Хүрээ боомтын байршлуудад баруун төвийн зүүн бүсийн коридорын дагуу зах зээлийн болон байршлын хамтарсан судалгааг бүгд найрамд хятад ард улсын холбогдох судалгааны байгууллагуудтай хамтарч гүйцэтгэж байна. Замын үд сумандах бүс нутгийн логистикийн төвийг түшиглэн хүрээ боомт байгуулах техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Тус төлөвлөгөөний хүрээнд замын үдийн хүрээ боомт байгуулах техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын суур судалгаа боловсруулах гүйцэтгэгчийг сонгон шалгаруулж судалгааны ажлыг мэрэгжлийн зөвлөх үйлчилгээний байгууллагаар гүйцэтгүүлж байна. Хүрээ боомтыг байгуулснаар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний худалдааны өртгийг бууруулах буюу тээврийн зардал тээврэлтийн хугацааг бууруулах Орос, Хятад, хөрш орнуудын зах зээлийг цаашлаад Аз Европыг холбосон намжин өнгөрөх тээврийн орлогыг нэмэгдүүлэх дотоод экспорт импортын худалдааны эргэлтийг сайжруулахад томоохон түлхэц болно гэж үзэж байна. Монгол улсын засгийн газраас боомтын сэргэлтийн бодлогын хэрэгжилтийг Монгол улсын бүсчилсэн хөгжлийн бодлоготой уялдуулах боомтуудын бүс нутгийн эдийн засгийн интеграцид үзүүлэх нөлөө орон нутгийн хөгжилд гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэх бусад орны боомтуудтай гадаад худалдаанд эзлэх байр суурираа өрсөлдөгүйц олон улсын жишгт хөргөн хөгжүүлэхэд онцгой анхаарч ажиллаж байна. Боомтороо хөгжлөөрөө тэргүүлэгч улс орнууд боомтын ачаа тээврийн эргэлтийг зохицуулах зорилго бүхий томоохон эдлбэр газар бүхий хот суурин хэмээн тодорхойлж үйлчилгээ авахч аж ахуй нэгж иргэдэд чирэгдэлгүй мэрэгжлийн үйлчилгээ үзүүлж тэрхүү үйлчилгээнийхээ орлогоор санхүүждэг хэлбрээр хөгжүүлж байна. Боомтыг зөвхөн хил нэвтрүүлэх, шалгах, гайлын татвар хураам чураах зэрэг төдийхнөр ойлгож байсан хуучны хандлагыг өөрчилж орон нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулдаг эдийн засгийн идэвхтэй үйл ажиллагаатай, эдлбэр газартай, ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг хэлбрээр хөгжүүлэх шаардлагатай байгаамаа. Иймд Монгол улсын засгийн газрын зүгээс боомтын сэргэлтийн асуудалд онцгойлон анхаарч эрх зүйн орчныг сайжруулах зорилгоор боомтын тухай хуулийн төслийг боловсруулж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.